Hari Hari Hari. Pran apan Sushumna Hari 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 Hari. Pran apan Sushumna Hari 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 Hari. Pran apan Sushumna Hari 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 Hari. За, сайн байцгаана уу, бүгдээрэнд нь шинэ сайхан өглөөний мэндийг хүргэе. За, өнөөдөр хамтдаа сайхан йогынхоо хичээлээр биеэ гоё жаргаана, гоё нээнэ. Тэгээ өнөөдөр бол шороо махбодоор бас хичээлийг заана. За, энэ бол бидний доошоогоо хөл рүү очихлоороо энэ маань одоо бидний хөл бол шороо махбод байдаг. За, яг энэ давсаг бөөр энэ хэсэг маань бол усан махбод байдаг. Тэгээ давсан дотор маань бас шээс агуулагдаж байгаа шүү дээ, тийм ээ, ус. За, бидний яг энэ ходоодны энэ харалдаа бол гал махбод байгаа. За, энээс ингээд дээшээ дандаа хий махбод байнgamаа. За, тэгэхээр юу гэж хэлэх вэ гэхээр таван махбодоор ингээд зааж байгаа үед бол өнөөдрийн шороо бол бидний хөлний энергийг маань сайжруулна. За, шороо махбод бол өөрөө бидний одоо яс шүү дээ. Бидний яас булчин одоо яг энэ махан бие маань гэсэн үг. Тэгээ энэхүү одоо шороо махбодоор йогынхоо хичээлийг бас оръё гэж бодож байна. За, бүгдээрээ дээшээ өндийгөөд гудасныхаа толгой дээр очъё. Хоёр гар дээшээ амьсгал аваад гарын алга зүрхэн тушаа нүдээ ань. Гурван гүнзгий амьсгал хамраараа аваад гаргая. Гурав амьсгалъя. Хоёр. Нэг. За, гоё биеэ бэлэн болгоод зөөлхөн хоёр гарыг дээш нь өргөе. Зүүн бугуйнаас баруун гараараа атгая. За, хөлийн зай ташаа хэмжээний зайтай. За, хажуу тал руугаа хажуугийн сонголт явъя. 5 4 3 2 амьсгалаарай. 1 эсрэг тал руугаа солилоо гарыг. 5 4 3 2 1. Маш сайн байна. За, хоёр гарынхаа алгыг салаавчлаад алгын дээш нь эргүүлье. Зөөлхөн хойшоогоо гидээлээ. 3 2 гоё цээжээ нэгээрээ 1. Гарын алга зүрхэн тушаа. За, сайн байна. Дахиад гоё гурван гүнзгий амьсгал аваад гаргая. За, гялалаа. Хоёр гар дээш амьсгал авъя. За, зүүн хөлийг дээш нь өргөе. Өвдгөөр нь нуглаад амьсгалаарай. Бариндээ 3. Нилээн сайн газардана гэсэн үг шүү дээ. Grounded гэсэн үг шороо махбод учраас. Зүүн гар баруун гарны доогуур бүргэдийн гар амьсгалаарай. За, эндээс зөөлхөн зүүн хөлийг хойш нь шулуун жийгээд бүргэдийн гартай дайчин 3 байрлал. 3 2 амьсгалаарай. Нэг нилээн газардъя шүү. Хүлмий гудасны хойно гიშгэ. За, зөөлхөн хойд талынхаа өвдгийг газар буулгая лоо ланж. За, бүргэдийн гартай хойшоо гэдэл. 3 2 ер нь хий ямарсан хүмүүст яг энэ газардалтын йог маш чухал. За, дээшээ өндийлөө хойд талын хөл өлмийн ээтэл гэсэн хэвээр урд талынхаа хөлийг хойш нь шулуун хагас сплит хөлийн арын сонголт амьсгалаарай. 3 бүргэдийн гартай хэвээр 2 1 онц гарыг солилъё. Алдлаа. Хөл байрандаа баруун гар дээшээ, зүүн гар газар. За, сайн байна, гоё мушгаад өг. Харц дээшээ амьсгалаарай. 3 2 өшөө амьсгалаарай. 1. Сайн байна. Баруун хөлийг татаад хойноо гიშгэе. За, зүүн өвдөг газар зүүн өлмийгөө чүд хойш нь зөөгөөд гიშгээрэй. Нуруундаа хажуугийн сонголт өгье. 3 2 амьсгалаарай. Өшөө 1. Маш сайн байна. За, эндээс зөөлхөн бүгдээрээ баруун гарыг тулж байгаад зүүн гарыг тохойн дээр нь зогсъё. За, дахиад тохойн дээр хажуугийн банз, хажуугийн сонголт амьсгалаа. 3 2 амьсгалаарай. 1. За, сайн байна. Зөөлхөн баруун гарыг алгаар нь тулъя. За, тохой газар дуусан зүүн гарыг урагш нь шулуун хийлээ. Эндээс зөөлхөн хойд талын баруун хөл агаар дээр шулуун гурван амьсгалъя. Гэзээ гоё татъя. 3 2 амьсгалаарай. Хамраараа амьсгалъя шүү. Амаа жимийгээрээ нэг тохой өвдгийг доороо нийлүүлээд кор булчин 3 2 амьсгалъя. 1. За, хойд талынхаа хөлийг урагш нь гаргаж ирээд барьлаа. Зүүн гараар баруун хөлнөөс барьлаа. За, түр зүүн хөлийг газар буулгана. Гэхдээ хөл атгасан хэвээр хойд талынхаа өвдгийн газраас авлаа. За, хажуугийн банзан дээр хөлийг үргэе бариарай. 3 2 амьсгалъя. 1 гар газар буулаа. За, гурван хөллөсөн нохой баруун хөл дээш нь тааз руу амьсгалаарай. 3. За, өөрийнхөө түвшинд хийхийг хичээнэ. Мэдээ 100% төгс хийх албагүй. Урагш нь шидлээ гарын голоор. За, сайн байна. Гар газар хэвээр зүүн хөлийг дээш нь тааз руу өргөе. Stand split. Амьсгалаарай. 3 2 1. Зүүн хөл баруун хөлний хажууд гიშгийг гар газар харц урагшаага. Амьсгал авъя. Утаанаас нь амьсгалаа гаргая. Онц гялайлаа өвдгөө нугалаад гэзээ гоё татаад нуруугаа өвдөхгүйгээр дээшээ өндийгөөд босъё. Гарын алга зүрхэн тушаа. Гурван амьсгалаа. Гурав. Амьсгалаарай. Хоёр. Уужаа амьсгалаа. Энэ үедээ өөрийгөө ажиглая. Амьсгал авч гаргахад таны сэтгэлийн орон хэр хөндүүртэй, хүнд ачаа мэдрэгдэж байна. Амьсгал гаргахдаа өөрөөсөө соллоод өг. Анх багш нь йог хийхэд би ингээ амьсгал авахад маш их хөндүүртэй байдаг байсан. Хүнд их гомдож амьдардаг байж. За, амьсгал авлаа, хоёр гар дээшээ. Ер нь тэгээ хамгийн аюултай зүйл бол гомдол байдаг, тийм ээ. Баруун хөл урагшаа өргөөд барьлаа. Яг адилхан эсрэг талдаа явъя. 3. Сайн газар дээш шүү. Зүүн хөлийнхөө улыг гоё сайн гიშгээрэй. 1. Баруун гар зүүн гарны доогуур бүргэдийн гар. Амьсгал аваа гаргая, хөлийг хойш нь шулуун. 3 2 1. Зөөлхөн өлмийн гудасны хойно гიშгээд өвдгөө буулгая. За, ташаагаа зөөлхөн доош нь дараад хойшоо бүргэдийн гар гэдийгээрэй. 3. Бүргэдийн гар баруун зүүн тархи хоорондоо нэгдэж байдаг ороосноор. Эндээс зөөлхөн дээшээ өндийлөө. За, хойшоогоо хойд талын хөл шулуун бүргэдийн гартайгаар урагшаа бөхийлөө. За, нурууны арын бүх булчин, далны орчмын бүх булчин гоё сунж байгаа биз? 3 2 сайн байна, амьсгалаарай. 1 гар суллая, баруун гар газар. За, зүүн гар дээшээ. За хагас хойд талын сунгалтан дээр харц дээшээгээ. 3 маш их хөлийн хаван буuna. 2 хөлний судсууд маш их баярлж байгаа. 1 гар байрандаа зөвхөн зүүн хөлийг гудасныхаа хойно гიშгэ. За хажуугийн банзан дээр нуруугаа сунгая. За доор өвдөг тулсан баруун өлмийг хойшоогоо гიშгээрэй. 3 толгойн орой руу гарыг сунгаарай. 2 1 зүүн гарыг тулж байгаад манайхаан баруун гарыг тохойн дээр буулгалаа. Дахиад хажуугийн банзан дээр сунгалт гарын үзүүр толгойн орой дээгүүр газар буулгаарай. 3 өшөө сунга нуруугаа 2 гайхалтай 1 За гялалаа зүүн гар газар нөгөө шалан дээр тавьсан баруун подиум гудсан дээр амьсгал аваа гаргая. Баруун гар урагшаа зүүн хөл хойшоо. Тэнцвэрээ олъё гэзээ татъя. 3 2 1 тохой өвдгийг нийлүүлээд хүнхийгөөд кросслоороо хэвлийн болчихоо. За баруун гарыг хойш нь явуулаад зүүн хөлийн өлмийнөөс атгаад урагш нь шулуун За зүүн хөлийн өсгийг түр газар буулгая. Хойд талын өлмийгөө ээд дийлгээ өвдөгний нүдийг авъя. Хойшоо өсгийг энд буулгая. За хөл шулуун өргөөд барья. 3 хажуугийн банз 2 амьсгалаарай. 1 зөвхөн гар бууна. Хөлийг буцаагаад дээш нь тааз руу татна. 3 хөллөсөн нохой. 3 2 гайхалтай бүх цусныхаа эргэлтийг сойгоод эрчимжүүл урагшаагаа хөлийг гიშгээ. Гар газар хэвээр хойд талын баруун хөлийг дээш нь тааз руу өргөлөө. Standing split. 3 2 амьсгалаарай. 1 урагшаа гიშгээ. Амьсгал авлаа. Нүрийг шилбэрээ Уттанасана гаргая. Өвдгөө нугалаад гэзээ татаад бөхтийгөө дээшээ босоорой. Амьсгал аваад гаргая. Намасте. 3 2 амьсгалаарай. 1 гайхалтай виньяса явах гэж байна. За нарны мөргөл A хувилбараар хамтдаа 3 тойрог. Амьсгал авъя хоёр гар дээш. За амьсгалаа гаргая урагш нь доош нь Уттанасана. Гар газар харц урагшаагаа авъя. За хойшоогоо алхаад банз. Доошоогоо өвдгөөр дамжаад байна. Урсаа дээшээ кобра бариад тохойгоо нугалаарай. 3 2 нурууныхаа булчин мэдэр. 1 гар руу түлхээд хойшоогоо down dog барья. 3 2 өвзгөө дээш нь гоё өргөөд нуруугаа сунгаарай. Өвдөг нугалъя харц урагшаагаа. Гарын голоор том алхлаа. За амьсгал авъя харц урагшаагаа. Амьсгалаа гаргая нүрийг шилбэрөө. Өвдгөө нугалаад дээшээ зөөлхөн өндийгөөд бослоо амьсгал авъя. Гарын алга зүрхэн тушаа гаргая. Онц гайхалтай. Хоёр явлаа. Зөөлхөн дээшээ амьсгал авъя. Зөөлхөн доошоо амьсгалаа гаргая. Гар газар харц урагшаа амьсгал авъя. Алгаа гүйцэд наагаад алхаад эсвэл хөнгөн үсрээд доошоогоо өвдгөөр эсвэл бүтэн чатуранга. Эхлээд кобра. Дараа нь өлмийгөө ээдэлгээ гуяа авлаа. Тохой шулуун одоо гар руу түлхэнэ. Илүү гарын хүч up dog. Эндээс хойшоогоо down dog барья. 3 2 1 өвдөг нугалъя харц урагшаагаа. Гар руу биеийн жинг өгөөд хөнгөн урагшаа үсрье. Амьсгал авъя. Шилбэ рүү гаргая. За өвдгөө бяцхан нугалаад дээшээ өндийгөөд бослоо. Гарын алга зүрхэн тушаа. Онц намасте гурван амьсгалъя.. 3 2 амьсгалаараа 1. Маш сайн байна. Сүүлийнх нарны мөргөл A хувилбар. Амьсгал аваад гарга. Гар газар хар зурагшаагаа авъя. Гар руу биеийн жинг өгөөд хоошоо хөнгөн үсрээд чатуранга. Чадвал агаар дээр up dog. Эсвэл кобра. Дараа нь хойшоо down dog 3 2 1. Өвдөг нугалын хар зурагш Виньяса таны биеийг огт бохирдолгүй болгоно. Илүү хүнд ачаагүй болгоно. Дээшээ сунал амьсгал авъя. Гарын алга зүрхэнд тушаа гаргая. За нүдээ ани гурван амьсгалаарай. 3 2 сайн байна. За одоо бүгдээрээ нарны мөргөл B хувилбараар яваад тэгэхдээ дайчин нэг дээр үргэлжлүүлээд бүргэд дайчин 3 гээд явцгаана. Хөлийнхөө өлмийн үсгийг нийлүүлье. За нийлүүлээд хийх нь байна тийм ээ. Хойшоогоо сандал өвдгөө нийлүүлээрэй барь. 3 ужай 2 сандал дээр нуруу хэвлий бүгд ажиллаж байгааг мэдэр. Амьсгалаа гаргая, нүүрийг шилбэ рүү тарлаа. Эндээс гар газар хар зурагшаага. Эндээс хоошоо хөнгөн үсрээ доошоо чатуранга. Урсаад кобра эсвэл up dog авъя. Эндээс хойш нь down dog руу амьсгалаа гаргая. Гоё баруун хөл дээш нь тааз руу авлаа. 3 2 гоё барилттай хийвэл илүү их өөх шатна. Илүү уян болно. Урагшин шидий гарын голлоор. Хойд талын үсгийг хойш нь бага зэрэг татагшин гიშхий. Дайчин нэг амьсгал авлаа. Амьсгалаарай. Бариарай. 3 дайчин 1 2 амьсгалаарай. Өшөө. Маш сайн байна. Баруун гар зүүн гарны доогуур мушиглаа. За хойд талын зүүн хөл урагшин татаад мушгаа суулаа бүргэд байрлал. 5 4 3 2 1. Гар хөл суллана. Энэ удаа гар урагшаага дайчин 3 3 илүү их кор ажиллана. 2 1. Хойд талын хөлийг подиумн дээр нь чадвал буулгая. Амьсгалаарай. За эндээс зүүн гар газар буулаа. Амьсгалын хагас мушгаа. 3 2. За подиумнаас гадна талын ирмэг лүү гიშхий. За эндээс амьсгал авч гаргаад гараараа хөлийг атгахад гуяныхаа дотор тал гიშгээрэй. Толгой орой руу гар мод байрлал. 3 2 1. Гар газар бууя. Мод хэвээр доошоогоо санаагаад буулаа. Хүү урсаа дээш авъя. Онц буцаа доошоо буулаа. Хөл хойш нь шулуун эндээ гурван амьсгал авмаарэ. 3 2 Хөшөө амьсгалаарай. 1. За сайн байна. Хөлийг хойш нь шагайнаас атгах юм. Өвдгөө хооронд нийлүүлье. Биеийн жин хэвлий рүү өглөө нум байрлал. Хүзүүгээ солил. 5 4 амьсгалаа гарга. 3 гэдэсний бүх стрессийг тайлна. 2 эд эрхтэнг цочроож идэвхжүүлж байна. 1 Мөн арын булчин ажиллана. Амрая. Доошоо 3 амьсгал. 3 2 Зүрхнийхээ цохилтыг мэдрээ. 1 Амьсгал авлаа. За, дээшээгээ кобра вэ. Онц. Хойшоогоо down dog руу амьсгалаа гаргая. 3 2 амьсгал 1. Өвдөг нугалын хар зурагшаагаа. За, том алхаад гарын голоор хүрээ дээр амьсгал авъя, шилбэ рүү гараая. За, хөлөө гоё нугалаад сандал байрлалд 3 амьсгал барья. Биеийн жин өсөхээр өлмийгөө эт дэлгээрэй. Онц дээшээ өндийгөөд намасте. Нүдээ ани 3 амьсгал. 3 2 онц, юу ч болоогүй юм шиг амьсгалаарай. 1. За, сайн байна. Амьсгал авч гаргаад өлмийн өсгийгөө нийлүүлье. Хойшоогоо сандал байрлал. 3 2 сандал барих тусам бидний шороо махбодын таргалалт буюу дааврын өөрчлөлт тэнцвэржиж байдаг. Нүрийг шилбэ рүү даргая. Шороон таргалалтыг ялдаг асана бол сандал харц урагшаагаа. Хойшоо том алхаад банз. Доошоо өвдгөөр дамжаад санаа. Урсаа дээшээ кобра авъя. Хойшоогоо down dog руу амьсгалаа гаргая. 3 эрүүгээ цээж рүүгээ наагаад харц эрхийн уруулгаа хараарай. Хөлийн эрхийн уруулаа. Зүүн хөлийг дээш нь өргөлөө. Гурван виньяса хийнэ. Одоо ингээ хоёр дахь дуусгах чинь одоо ганцхан үлдсэн. Урагш нь шидлээ гарын голоор. Хойд талын өсгийгөө дотогш нь хойш нь гიშгээд дайчин нэг байрлал амьсгалаа. 3 2 амьсгалаарай. 1 зүүн гар баруун гарны доогуур мушиглаа. Баруун хөл урагш нь авчираад зүүн хөлний дээгүүр ачлаа ороолоо. Бүргэд байрлал сууя. 5 4 амьсгалаа гаргаа биендээ зай гарга. 3 2 1 суллая. Энэ удаа гар урагшаагаа дайчин 3 3 2 амьсгалаарай хүү. 1 өлмий гудасны хойно чадвал подиумн дээр хай ланж эсвэл өлмийгөө гоё эт дэлгээрэй. Эндээс баруун гар газар, зүүн гар дээшээ. За, хөлийг гадна талын ирмэг лүүн шилжүүлээрэй. Нурууны хагас мушги. Эндээс амьсгал аваа гаргая. Хажуугийн банзан дээр зүүн хөлийг гуйныхаа дотор талд гიშгэ. Гарыг толгойн орой руу мод. 3 2 амьсгалаараа 1 гар газар доошоогоо сэнэлээ. Зүүн гуйны дотор тал могой барья. Зөөлхөн буцлаа доош. Хөлийг хойш нь шулуун жийгээд гурван амьсгал амаръя. 3 амьсгалаарай. 2 өшөө 1 нум барья. Өө, энэ батарей салгацсан юм шүү дээ. Амьсгалаарай. Шагаанаас атгая. Амьсгал аваа гаргая. Дээш нь босоорой. 3 2 өшөө 1 зөөлхөн доошоогоо буулаа. Гурван амьсгал амаръя. 3 2 амьсгалаарай. 1 Гар цээжний хоёр талаас дээшээ кобра барья. 3 2 1 хойшоогоо down dog барья. 3 2 амьсгалаарай. 1 өвдөг газар хүүхэд амаръя. Амьсгалаа. 3 2, 1. За, дээшээгээ down dog босъё. Хойшоогоо өсгийгөө буулгаарай. Баруун хөлийг дээш нь тааз руу өргөе. Сүүлийн виньяса руу орж ийн. Урагшин шидлээ гарын голлоор. За, дээшээгээ хойд талын өсгийгөө буулгаад дайчин нэг амьсгалаа. Эндээс зөөлхөн баруун гарыг зүүн гарны доогуур дахиад гарудасана гар хойшоо гидээлээ дайчин нэгийн хөлөн дээр. 3 2 1. Зөөлхөн доошоогоо урагшаага бөхийлөө. За, бөхийгөө бүр тохойгоо газар хүргэнэ шүү. Миний нуруу юу байгаад байна. Амьсгалаарай. Барь гарудасанагийн гартаа байгаа шүү. 3 2 1. Буцаагаад гарудасананы гар хэвээр дээшээ өндийгөөд бослоо. За, эндээс хойд талынхаа хөлийг урагшаа авчирахдаа энэ удаа гадна талын шагаагаар нь кросслоод сандал дээр тагтааны хөл. Амьсгалаарай. Гарыг зөөлхөн солилъё. Гарыг хойноо салаавчлаа татах. За, хойшоо сандал дээр суусан хэвээр урагшин доош нь цээжийг бөхийлгөөд мөрийг нээлээ. 3 2 аарцан мөрийг зэрэг нээж байна. 1. Гар хойноо атгасан хэвээр өндийлөө. За, зүүн хөлийг урагшин шулуун жийлээ. 3 2 амьсгалаарай. 1. За, сайн байна. Эндээс хөлийг хойш нь дайчин 3 гар хойноо атгасан хэвээр баруун хөлний шороо махбодыг сайжруулж байна. Өлмийн гудасны хойно ээтийлгээд гიშгэе. За, амьсгал авлаа. High lunge хоёр гар дээшээгээ. Амьсгалаарай. Эндээс зүүн гар газар бууя. Баруун гар дээш нь тааз руу. Нуруугаа хагас мөшгөө. 3 2 1. Баруун гараар баруун хөлийн эрхийн уруунаас атгая. За, эсвэл өвдөгнөөсөө атгая. Хагасаар эсвэл бүтэн хажуугийн банз дээр сунгая. Эсвэл өвдөгнөөсөө атгана. 3 Амьсгалаарай. 2 1. Буцаагаад байранд нь тавина шүү. Буцаагаад урагш нь байранд нь заслаа. Баруун өлмийн дээр өсгийг нь хойш нь гიშгэлээ. Зүүн гараар дээшээ өндийгөө дайчин хоёр байрлал 5 амьсгал барья. Газар дээр 5 4 өшөө хөлийнхөө улыг гоё бат доошоо гიშэг. 3 2 1. Баруун гар руугаа суная. Баруун гар урагшаа газар. Зүүн гар хөлийг агаар дээр өргөе. Хагас сар байрлал. Ташаагаа өргөе гэзээ татъя. 3 2 1. За, анхааралтай зүүн хөлийг нугалаа. Зүүн гараар зүүн хөлийн эрхийн уруунаас атгалаа. За, хажуудаа хөлийг урдаас 90 градусны өнцөг үүсгээд шулуун жийлээ. 3 2 1. Баруун гарыг авлаа. За, онгоц шиг 3 2 шулуун 1. Дээшээ өндийгөөд бослоо. Онц амьсгалаараа хөл шулуун жийсэн хэвээр яваарай манайхан. 3 2 маш сайхан гоё баланстай амьсгалаарай. 1. За, хөлийг нугалаад хоёр гараар зүүн подиум атгая. Цавин дээр чагтлаад мод байрлал. Амьсгалаарай. Мод урдаа чагтална. 3 2 1. Зөөлхөн энэ дээр урагшин доош нь уттанасана. Амьсгалаарай. 3 2 сайн сунгаарай. 1. Зүүн гар зүүн өвдөгний урдуур хойшоо. Баруун гар хойноо, хоёр гарыг хойноо атгалаа. За, атгахгүй бол багшгаа ингээд түхүүлээд бариарай. Хөлийг өргөө дээшээ бослоо. За, энэ бол нөгөө фламинго байрлал. 3 2 1. Гараа аль болох салгахгүйгээр зөөлхөн доошоогоо суулаа. Маласана байрлал. За, гарыг хойно атгасан хэвээр шүү. 3 2 1. Зөөлхөн өгзгийг буулгаад гар хойно атгасан хэвээр шүү. Багшийн нуруу татаад юу яаж болохгүй байна. Баруун шулуун жийлээ. Яг нөгөө пилатесийг нуруу руугаа оруулаад маргааш нөө өдөржин үсээ цайруулаад нөгөө суусан. Өсчин сууцсан чинь. За, шулуун жийсэн хэвээр урагш нь доош нь жану ширсаасана дух шилэв барья. 3 төмөөкөө яг одоо тэр урд талынхаа өлмийг гоё чангалаад ээдэлэг. Маш сайн байна. Нэг дээшээ өндөөлөө. Хүүх, төмөөкөө чи харин жинхэнэ гоё хийж штэ. Гарыг суллаа. За, баруун гарыг хойно тулна. Wild явах гэж байна. Зүүн гараар дээшээгээ wild. 3 2 хүү 1. Зөөлхөн буцлаа. Буулаа. За, амьсгал авч гаргаад эндээс хөлийг хойш нь жийлээ. Зүүн хөлийг урдаа нугалъя. Тагтаа байрлал. За, тагтаагүйгээр ер нь шороо махбод газар талтыг төсөөлөхөд маш хэцүү. 3 амьсгалъя. Тагтаа байрлал. 2 амьсгалъя. Гэхдээ би сандал дээр хийсэн. Одоо энэ бол газар хоёр дахь явж байна. Урагшаа гар газар хойшоогоо хөлийг татлаа. Доошоо харсан нохой down dog. Нуруугаа сунгая. 3 2 1. Зүүн хөлийг дээш нь тааз руу авлаа. Гоё. Зөөлхөн урагш нь шидлээ. Гарын голлоор. Баруун өсгийгөө дотогш нь хойш нь гიშгээд дайчин нэг амьсгал авлаа. За, дайчин нэг дээр шууд зүүн гарыг баруун гарны доогоор бүрэгдийн гар мушгиад гэдийлээ. Хөл байранд. Далайраа хойшоо гэдийлээ. Онц зөөлхөн суллая. Гар гарудасана хэвээр урагш нь доош нь хөлийн дотор талаар хүхээлөө. 3 2 1. Буцаагаад дээшээ өндийгөөд бослоо. За, амьсгал авч гаргаад хойд талын хөлийг урагш нь татаад сандал дээр тагтаа суулаа. Амьсгалаарай. 3 2. Сандал дээр тагтаа сууж байгаа шүү. 1. Гарыг суллая. За, гарыг хойноо салаавчлаад атгая. Амьсгал аваа гаргая. Урагш нь доош нь мөртэй хамт нийлээ. За, атгасан гар дээш нь тааз руу. Амьсгалаарай. 3 2 1. Дээшээ зөөлхөн өндийлөө. Баруун хөл урагш нь шулуун жийлээ. Амьсгалъя. Онц нугалаад буцаад хойш нь шулуун дайчин 3 байрлал. 3 2 1. Өлмийн гудасны хойно гიშгээд ер нь энэ дайчин байрлалууд чинь дандаа газардaltaжтэй манайхаан. Гар суллая. Баруун гар дээш нь тааз руу. Бишээ, газар зүүн гар дээшээ тааз руу. Нуруугаа хагас мушги. Амьсгалаарай. Аваад гаргаарай. Онц зүүн гараар зүүн хөлийн эрхий уруу. За, хэрэв сонголт муу байвал өвдөгнөөс атга. Хажуугийн банз. 3 2 онц 1. Буцаагаад урагш нь хөлийг буулгалаа. За, эндээс амьсгал авч гаргаад дээшээгээ дайчин хоёр руу бослоо. Баруун хөлийнхөө өсгийг хойш нь гიშгээрэй. Харц зүүн гар руу дайчин 2 5 4 сайн газарт 2 хөлөө ажиллуул 1. Зүүн тал руугаа урагшаа сунлаа. За, эндээс зүүн гар газар буулаа. Хажуугийн хагас сар амьсгалаарай. 3 2 амьсгалъя 1. Зөөлхөн баруун хөлийг нугалаад баруун гараараа хөлийн эрхийн уруунаас хатгалаа. Хажуу тал руугаа баруун хөлийг шулуун жийлээ. За, чадвал гэзээ татаж байгаа зүүн гарыг авлаа. Амьсгалаарай. За, дээшээгээ өндийгөөд баслаа. 3 2 хөл атгасан хэвээр 1. Сайн байна. Хөлийг нугалаад урдаа цавин дээр подиум сунгаа чагтлаа. За, мод байрлал. Гүйцэд амьсгалаа гаргая. 3 2 1. Урагшин доош нь утаанасана. Амьсгалаарай. За, сайн байна. Эндээс зөөлхөн баруун гарыг баруун өвдөгний урдуур хойноо атгалаа. Зүүн гарыг хойноо атгая. Дээшээ өндийгөөд за фламинго байрлал бослоо. 3 2 1. Зөөлхөн фламингогоо аль болох алдахгүйгээр доошоогоо зөөлхөн суугаад малаасана дээр зүүн өвдгийг ороож атгасан хэвээр дээшээгээ цээжийг нээлээ. Зөөлхөн өгзгийг хойш нь доош нь буулгана. Чадвал гар атгасан хэвээр зүүн хөл шулуун жийлээ. Жану ширсаасана урагшаагаа дух шилэв. 3. За, энэ бол элгэнд маш сайн асана. Амьсгалаараа 2 амьсгалахад цээжний хөндий рүү даралт очиж байгаа нь мэдрэгдэнэ. 1 хонц өндийгөөд бослоо. Зүүн гар хойноо тулъя. За, амьсгалъя. Баруун гараар wild. 3 2 1. Хүү зөөлхөн буцаад буулаа. Хүү баруун хөл урдаа нугалъя. Зүүн хөлийг хойш нь шулуун жийлээ тагтаа байрлалд 3 амьсгалъя. 3. За, хичээл дуусч шүү. 2 7% цэнэг ямар удаан бариад. 1 зөөлхөн гар газар хойшоогоо down dog. 3 2 1. Гарыг хойш нь алхуулъя. За, амьсгалыг хөлийнхөө эрхийн ураг чагтлаа. Гар газар харц урагшаа өвдөг шулуун. Тохойгоо гадагшин задлаад. За, яг над шиг нуруунд татаад өвдөж байгаа хүмүүс бол энийг л сайн хийнэ, арын сунгалтыг. Тэгээд нуруугаа дааруулж болохгүй. Амьсгал авъя, суллаа, дээшээ өндийгөөд бослоо. За, гарын алга зүрхэн тушаа намасте амьсгалаарай. 3 2 1. За, одоо сүүлийнх баруун хөлийг урагшин том алхлаа. За, хөлийнхөө зай том засаарай. Зөөлхөн амьсгал авч гаргаад гар газар тулъя. За, суулаа. Хөлөө алдлаа, даа суулаа. Хамгийн сайн дээрээ бариарай. Бариарай. 5 4 3 2 1. Зөөлхөн хойш нь доош нь суулаа. Амьсгалаарай. Нуруу татаагүй айгүй удсан биш үү? Амьсгалъя. За, суугаад гуяныхаа дотор талыг илээрэй. Амьсгалаарай. 3. За, одоо 10 тоолно за юу бүгдээрээ. Урагшаага гарыг хол засъя. Сайн л энэ сунгалтаа л хийх нь чухал. Урагш нь доош нь амаръя. 10. Өвдөнө угаасаа өвдөж гин угаасаа тийм ээ. Гол нь амьсгал аваа гаргана. Тэр өвдөлтөө өшөө сулла. 7 6 5 4 3 2. 1. Зөөлхөн дээшээ өндийлөө. За амьсгал авч гаргаад дээшээ хараад хэвтье. За үсний болт нүдний шилээ соллоо. Өлмийгөө дээш нь жийгээд далан дээрээ зогслоо. Харц дээшээгээ өлмий рүү. За амьсгалаарай. 3 дээшээ хараарай. 2 1 толгой орой дээгүүр гიშгэ. Гарыг атгаад гудас руу даръя. Амьсгалаа. 3 2 1 өвдгөө нугалаад чихээ хоёр талаас нь хавчаарай. За амьсгалаарай. 3 2 өшөө 1 зөөлхөн соллоо. За доош нь соллоо. Маш сайн өвдгөө нугалаад тэврээ. Баруун хөл тэврээ зүүн хөл шулуун жийлээ. Зүүн гараар баруун өвдөг атгаад нуруугаа мушгия. Мушгин амьсгалаа. Өшөө амьсгалаарай. Маш сайн байна. Хөлөө солиё эсрэг талдаа. Мушгия. 3 2 1 соллоо. За сайн байна. Одоо бүгдээрээ амьсгал авч гаргаад шаваасана руу биеэ соллоо. Өлмийгөө хоёр тал руу савъя. Сайн савж савж байгаад гадагш нь нэг хүчтэй саваад хөлөө суллая. Гараа өргөө шоолъё е е бөөвөө е е бөөвөө атгаа сарвайлгая. Атгаа сарвайлгая. Биеийнхээ хоёр талаар гарын алгыг дээш нь харуулад соллоё. Хүзүү явлаа. Үгүй шүү, үгүй гэж зөөлхөн эргүүлье. Толгойгоо цэхлээ шүлсээ залгия. Шүд зууралдаа салгая. Хэлээ доод шүднийхээ хойно агаад нүүрнийхээ бүх булчинг сулал. Эндээ бүгдээрээ хүйсээрээ амьсгалъя. Хүйсээрээ амьсгална гэдэг нь belly breathing буюу хэвлийн амьсгал байгаа. Гэзээ бөмбөйлгөхдөө амьсгал аваад доош нь суллахдаа гаргая. Энэ үед цээж огт хөдлөхгүй. Hari Hari Har Hari Har Hari Har Hari. प्राण अपान सुषुम्ना हरि हरि हर हरि हर हरि Har Hari. प्राण अपान सुषुम्ना हरि हरि हर हरि हर हरि Har Hari. प्राण अपान सुषुम्ना हरि हरि हर हरि हर हरि Har Hari. प्राण अपान सुषुम्ना हरि हरि हर हरि हर हरि Har Hari. प्राण अपान सुषुम्ना हरि हरि हर हरि हर हरि Har Hari. За, зөөлхөн сайхан гүнзгий амьсгал аваад гаргая. Гар хөлнийхөө үзүүрийг аажим хөдөлгөөд өөрийгөө зөөлхөн сэрээгээрэй. Биеийнхээ бүх шөрмөсийг сунгаад суниа. Амьсгал авч гаргаад биеийнхээ хажуугаар баруун тал руугаа хараад хэвтье. Гайхалтай. Эндээ хэд удаан сааталгүйгээр зөөлхөн өндийж босоод завилаад сууя. За, зөөлхөн хоёр гар дээшээ амьсгал авъя. Гарын алга зүрхэн тушаа гаргая. Ом мантра 3 удаа чин сэтгэлээсээ дуудацгаая. Амьсгал авлаа. Гүнзгий амьсгал аваад гаргая. Гар хөлнийхөө үзүүрийг аажим хөдөлгөөд за гоё инээмсэглээд нүдээ нээгээрэй. Ингээд өнөөдрийн маань йогтой хамт байсанд маш их баярлалаа. Намасте. За, бүгдээрэнд нь маш их баярлалаа. За, өнөөдрийн йог бол бидний махбодын одоо хамгийн түрүүнд байдаг шороо махбод байлаа. Тэгээ өнөөдрийн хичээл ямар санагдсан коммент хэсэгт бичээрэй. Гялалаа..